Сайн бацхан өрхөмдөд үзэгчтэй та бүхний энэ оройн амар амгалан алдахыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засаг бодлогын нэвтрүүлгийн албанаас үзэгч та бүхэндээ өргөдөг нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ өдрүүдэд дэлхийн багш нарын 26, Монголын багш нарын 54 дахь өдөр тохиож байна. Бид өнөөдөр нэвтрүүлгээр тэр болгон одоо зовлон жаргалаа яриад байдгүй сургуулийн өмнөх боловсролын багш нарыг урьж оролцуулж та бүхэндээ өнөөдөр нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэж байна. Ингээд хүрэлцэн ирсэн зочид та бүхэндээ Монголын багш нарын 54 дахь өдрийн мэд төргий бас дэлхийн багш нарын 26 дахь өдөр тохиож байгаа. За ингээд зочдод та бүхэндээ танилцуулъя. Боловсрол шинжлэх ухааны яамны сургуулийн өмнөх боловсролын газрын дарга Мягмар. Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтын сургуулийн өмнөх боловсролын багшийн хөгжлөлт хариуцсан арга зүйч Шинбаяр. Монгол Улсын боловсролын их сургуулийн өмнөх боловсролын сургуулийн багш Батжаргал. Хан улс дүүргийн сургуулийн өмнөх боловсрол хариуцсан мэрэгжилтэн Төвшин Жаргал. Монгол билэг оюу цэцэрлэгийн багш Отгон Бат. 168 дугаар цэцэрлэгийн багш Зол Жаргал. Та бүхний нөрөө мэндийг хүргэе. Бас баярын энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хамгийн түрүүнд би Мягмар дарагаас асуух нэг зүйл байна. Ер нь сургуулийн өмнөх боловсролын талаар сүүлийн он жилүүдэд тийм ээ. Ер нь одоо төр засгийн зүгээс ямар бодлогуудыг баримтлаж ажиллаж байна. Ер нь бол одоо нааштай дэвшилтэд ямар бодлогууд байна. Энэ сайхан гэгээлэг баярын өдөр тийм ээ. Бас энэ асуулт дээр би бас ярилцлага хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр сургуулийн өмнөх боловсролын зорилгыг гүний өмнө одоо бас энэ утаад ярилцъя гэж бодож байна. Сургуулийн өмнөх боловсрол бол бага насны хүүхдийн нас хөгжлийн онцлог тэдний бүтээлч үүлд тулгуурлаад хүүхдийг хамгийн одоо ойрын бүсэд бол бид сургууль дамжилттай суралцахад нь бэлтгэх. Цаашлаад одоо бага насны хүүхдээ насан туршдаа одоо зөв иргэн болж төлөвшөх суурийн тавьж яадаг ийм онцлог ийм одоо салбар аа. Тэр утгаараа сургуулийн өмнөх боловсролд өнөөдөр улсын хэмжээнд 310 гаруй мянган хүүхдүүд одоо хамрагдах ийм одоо насны хүүхдүүд аа. Үнэхээр цэцэрлэгт одоо хүүхдүүд маань хүлдэж одоо хараахан сайн орч чадаагүй, хилдэж бас хараахан орч сайн орч чадаагүй ийм бага насны хүүхдүүдийг сургууль дор хүртэл нь цэцэрлэгийн багш нар маань хүлээж аваад тэднүүдийг одоо яг өөрийнхөө одоо өөрөө өөртөө үйлчлэх талаас эхлээд мөн тань мэдхүү оюун ухаан бие биетрийн хөгжлийн энэ дэмжиж одоо яг нэгдүгээр ангид орохт нь тэр хүүхдэд ямар одоо дадал хэрэгсэл ямар чадвар хэрэгтэй байна энэ бүх суурийг нь одоо тавьж өгдөг хамгийн одоо барилгын хувьд бол одоо яг суур болсон ийм одоо мэрэгжил ийм одоо ажил байгаа. Тэгээд засгийн газраас сургуулийн өмнөх боловсролын хөтэмжийг нэмэгдүүлэх мөн чанарыг сайжруулах чиглэлээр бол сүүлийн жилүүдэд олон одоо ажлууд хийж байгаагийн нэг нь бол одоо Монгол улсад хамгийн эрэлттэй мэрэгчлүүдийн тоонд бол нэгдүгээрт нь сургуулийн өмнөх боловсролын багшийн мэрэгчд бол өөрөө жагсаж байгаа. Тэгэхээр энэ мэрэгчд бол ямар их хариуцлагатай, ямар их үүрэг хүлээсэн ийм мэрэгчлэл вэ гэдгийг бол эндээс олж харж болно. Дээр нь сургуулийн өмнөх боловсролд хамрагдж байгаа хүүхдийн тоог нэмэгдүүлэхийн төлөө засгийн газар бол маш их хүчин чармайлт гаргаж өнөөдөр зөвхөн 9 сарын 1-ний дотор гэхэд энэ ондол 45 цэцэрлэгийн барилгыг шинээр ашиглалтанд оруулж тэнд бараг 60,000 хүүхэд бол шинээр одоо цэцэрлэгт хамрагдах боломж үүсэж байгаагаас харж байна. Тэгэхээр одоо яг өнөөдөр энэ Монголын одоо багш нарын болон дэлхийн багш нарын өдөр энэ одоо Монгол хүн болох цаашдаа дэлхийн иргэн болж одоо төлөвшөх бага насны хүүхдүүдийн хөгжилд үнэхээр энэ багш нарын мөн эдгээр одоо багш нарын болон энэ хүүхдүүдийн эцэг эхчүүдийн хамтын оролцоотойгоор бид ирээдүгөө бэлтжиж байгаа ийм сайхан одоо ажлыг хийж байгаа багш нарынхаа тухай ярилцах чаад бол баяртай байна. За тэгэхээр бид бас яриагаа цаашаа үргэлжлүүлэн. Би тэгэхээр одоо багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтын одоо сургуулийн өмнөх боловсролын багшийн хөгжил хариуцсан арга зүйч шинэ баяр танаас бас зүйлийг тодруулмаар байна. Ер нь арга зүйч гэдэг бол маш чухал шүү дээ тийм ээ. Ер нь багш нарыг сайн бэлтгэх хэрэгтэй. Хүүхдтэй харьцна гэдэг бол одоо сэтгэл зүйн хувьд бол маш сайн бэлтгэгдсэн байх хэрэгтэй. Маш олон одоо дадал хэвшлүүдийг өөртөө агуулсан байх хэрэгтэй. Тэгэхээр та арга зүйч хүний хувьд энэ өнөөдрийн багш нарын бэлтгэж байгаа одоо байдал тийм ээ. Ер нь сургуулийн өмнөх боловсролын энэ салбарт ажиллаж байгаа багш нарын ер нь арга зүйн талаар та юу зөвлөж юу хэлэх вэ? Ямар төвшөнд байна гэж юм таардаг вэ? Тий, манай багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтээс багшийн хөгжлийг дэмжих зорилгоор одоо үндсэн болон төрөлцсөн захиалгын сургалтуудыг зохион байгуулдаг. Тэгэхээр үндсэн сургалтанд бол эхний болон одоо 5-10 дахь жилдээ ажиллаж байгаа багш нар төрөлцсөн захиалгын сургалтаар нь бол бусад одоо жилүүдэд ажиллаж байгаа энэ багш нарыг хөгжүүлэх ажлыг ингээ хийдэг. Тэгэхээр яалтчул одоо нөгөө арга зүйч хүний хувьд ингээд харахад багш нарт маань яг одоо энэ бид нар техник технологийн 900-д амьдарч байна. Тэгэхээр энэ техник технологитой ажиллах тал дээр нилээдгүй бас суралцах хэрэгтэй байна. Тийм ч учраас одоо яг багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтээс бол одоо платформ хөгжүүлэх ер нь одоо
хүн тэр зайнаас явж суралцах юм бэ? Ажлын байран дээрээ байж ягаад онлайнаар суралцах боломж, мөн дээрэс нь одоо бид нар өөрсдөө яг багшид хурч ажиллах, нэгждээр нь очиж зөвлөн тусалж ажиллавал илүү үр дүнтэй. Тэгэхээр яалтч хөл цэцэрлэгийн багш нар бол маш их бүтээлч байдаг. Тэгээ бүтээлч учраас бүтээлч хүн бол угаасаа хөгжиж идэг. Тасралтгүй хөгжих тэр арга замаа өөрөө хайж идэг. Тэгэхээр одоо энэ зүйлүүд дээр л нилээдүү төлхүүд ажиллах нь хамгийн чухал. Одоо яг нэгждээр очиж зөвлөн туслах энэ ажлыг хийхэд бол багшид багшийн хөгжилд нилээд дэмжлэг үзүүлнэ л гэж харж байгаа. Цэцэрлэгийн багшийн ажил бол онцлог. Өдөр ерөөсөө 10 цаг тасралтгүй хүүхдэд хардаг тийм ээ. Хүүхдэд хөгжүүлдэг, хүүхдэд асарч одоо бас бүх хөгжлийг нь дэмжиж яадаг. Энэ утгаараа цэцэрлэгийн багш өөр газар очоод мэрэгчлээ дэвшүүлээд хүүхдүүдэд орхиод одоо өөр одоо хот цорын газар ч юм уу мэрэгчлэх нь бас их хэцүү амаргүй. Тэний цаана хүүхдийн амьнас, эрүүл мэнд бас хөгжлийнх нь асуудал ярагддаг учраас цэцэрлэгийн багшийн мэрэгчлэг дэвшүүлэлт тал дээр бол бид нэр одоо Улаанбаатар хотод ч юм уу ямар нэгэн төлөрсөн газар багшийн мэрэгчлэг дэвшүүлэхээс илүү багш нар маань одоо яг ажлын байран дээр агтээ мэрэгчлийн одоо энэ багшийн мэрэгчлэг институт юм уу байгууллагуудынхаа удирдлагандор одоо хөгжих ийм зайлшгүй хэрэгцээл өнөөдөр гэхдээ Монгол улсад бол мэдээлэл технологи маш сайн хөгжсөн багш нараа бид нар үнэхээр хөгжүүлэе гэвэл одоо ажлын байран дээр нь хөгжүүлэх энэ ажил бол нэлээ чухал байгаа. Тэгээд сая манай шинэ агш яг дэрт баярлалаа. Тэгээд та хоёрын бас яриан дундаас ажиглагдлал да. Ер нь бол одоо дэлхийн нийт маань өөрөө хөгжиж чинь шүү дээ тийм ээ. Цахим болж байна. Бүх зүйл одоо онлайн одоо зайны сургалтууд гээд ингээ явж байна. Тэгэхээр багш бол өөрөө ажлын байран дээр одоо хөгжих боловсрох тийм боломж нээлттэй болсон байна. Тэгээд ер нь Монголын багш нар ч гэсэн одоо тийм ээ сургуулийн өмнөх боловсролын багш нар бол энэ чиглэлийг бол одоо баримтлаж эндээс бас суралцж байна гэж би бас эндээс ойлгож харж байна. Тэгэхээр Монгол улсын боловсролын их сургуулийн өмнөх боловсролын сургуулийн багш бачаргал танаас тодруулах зүйл байна. Ер нь одоо сүүлийн жилүүдэд багш нарыг хэр бэлтгэж байна? Ер нь сургуулийн онцлог ер нь бас яг энэ сургуулийн өмнөх боловсролын тийм ээ багш нарыг бэлтгэхэд ер нь юу нээр анхаарах ёстой вэ? Онцлогууд нь юу байдаг вэ? Тийм ээ? Мэрэгчлэл боловсон хүчнийг яаж бэлтгэж байна? Энэ талаар та яриа. Баярлалаа. За, Монгол улсын боловсролын сургуулийн өмнөх боловсролын сургууль нь өөрөө 60 жилийн түүхтэй. 1962 онд анх тусгай одоо дунд боловсролтой арга зүйчийг бэлтгэж эхэлсэн байдаг. За, үүнээс хойш 1999 онд бол улсын багшийн сургуулийн одоо бүрэлдэхүүнд орж одоо өнөөдрийн хэмжээнд бол сургуулийн өмнөх боловсролын багш мэрэгчлээ бакалаврын зэрэгтэй юм боловсролтой багшийг бол бэлтгэж байна. За, Монгол улсын төрөөс баримтлах одоо бодлогын хүрээнд бодлоготой уялдуулан зорилготой уялдуулан Монгол улсын боловсролын сургуулийн эрхэм зорилго байдаг. За, энэ эрхэм зорилгод бол хүүхэд бүрийг хөгжүүлэх чадвартай бүтээлч тийм ээ багш боловсролын салбарын мэрэгчлэлтэн одоо бэлтгэх зорилгыг төвшүүлэн тавьсан байдаг. За, энэ зорилготой уялдуулан Монгол улсын боловсролын сургуулийн өмнөх боловсролын сургууль бэлтгэж байгаа энэ багш боловсон хүчнээ бид нар бас энэ зорилготой нийцүүлэн бол бэлтгэж байна. За, ингээд 2014-өөс 2015 оны хичээлийн жилээс эхлээд багш боловсролын шинжилэл хийгдсэнтэй холбоотойгоор одоо дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн тийм ээ одоо юм хөгжих боломжтой ийм одоо багшийг бэлтгэх дээр бол анхаарлаа хандуулж ирсэн байна. Үүнтэй холбогдуулаад бид нар багш боловсролынхаа шинжилгээг хийсэн. За, ангиг чигтэй бол бид нар сургалтын хөтөлбөр төлөвлөгөөндөө бас өөрчлөлтүүдийг бол оруулсан. Өөрөөр хэлбэл энд үр дүнд суурилсан хөтөлбөрийг боловсруулах нь зүйтэй юм аа. За, мөн одоо суралцхойд суурилсан хөтөлбөр. За, мөн үнэт зүйлд одоо тулгуурласан хөтөлбөрийг одоо боловсруулж бол ажиллаж байна. За, манай сургуулийн гол онцлог юу вэ гэхээр сургуулийн өмнөх одоо насны хүүхдэд ажилладаг тийм ээ хүүхдэд хайртай хамгийн одоо тэр гэгээлэг хүүхдүүдтэй ажиллах сэтгэл зүйн бэлтгэгдсэн өөртөө бас одоо хөгжих одоо ийм бүтээлч ийм багш нарыг одоо бэлтгэж байна. За, ингээд манай сургууль 3 тэнхимтэй одоо арга зүйн тэнхим, сургууль хөгжил ухаан сэтгэл судлалын тэнхим, за урлагийн тэнхим гэсэн 3 тэнхимтэй. За, мөн одоо сургалт арга зүйн одоо төв одоо ажилладаг. За, мөн хөтөлбөрийн алба бол энэ одоо сургуулийн өмнөх боловсролын багшийг одоо бэлтгэхэд одоо бүгд одоо хүчин чармайлт одоо ажиллаж байна. За, манай сургуульд эсэж байгаа эсэгчдийн одоо гол онцлог одоо бидэнд бас маш одоо өргөн тавигдаж байна л да. Тухайлбал юу вэ гэхээр шин зууны хүүхдүүдтэй ажиллах, мөн шин зууны одоо энэ багшийг бэлтгэхэд бид бас чиглэж ажиллаж байна. Тэгэхээр бид бас одоо энэ ярилцлагын өмнөхөн бас сурчлагуудыг бэлтгэсэн байгаа. Тэгээд Монгол Улсын боловсролын их сургуулийн өмнөх боловсролын сургуулийн
бас оюутнуудтай товчгоон ярилцлага авсан байгаа. Тэгээд бүгдээ хамтдаа дэлгэцээр тэр ярилцлагыг хараа цаашаа бас ярилцлага үргэлжлүүлье. Яагаад энэ мэргэжлийг сонгохоор болсон гэвэл манай ээж угаасаа өөрө цэцэрлэгийн багш. Тэгээд 20 хэдэн жил ажиллаж байгаа. Тэгээд багаасаа ингээд би нөгөө баг багтай урлагтай амар дуртай хөт байсан. Тэгээд дуул бичлэх аягүй дуртай. Аа тэгээд энийгээ дагаад нөгөө манай цэцэрлэгийн багш бас нөгөө нэг хөгжмийн багш байсан. Тэгээд тэр багшигаа хараад багдаа ингээд яг энэ багш болох юмсан ингээд мөрөддөг байсан та. Одоо сургуулаа төгсгөрсөн дандаа жаахан хөгжүүдтэй ажиллана тий. Тэг яг нөгөө нэг хүүхэд одоо цэцэрлэгийн багшийг өөрөөр нэрлэж гэх юм бол одоо нэг хүүхдийг хайрлагч гэх юм уу юу гэх хамгийн үндсэн гол чадвар юм тэр байдаг шүү дээ. Жохон хүүхдүүдтэй ажиллана. Тэр санаа чинь багтж байгаа нь ер нь чадна гэдэгт итгэлтэй байна уу? А чадна гэдэгт итгэлтэй байна. Гэтэ жохон бэрхшээлтэй талууд бол байх л байх. Мэдээж багш хүн гэдэг чинь айгүй юм хэцүү мэрэгжил жохон хүүхдүүдтэй ингээд маш олон хүүхдүүдтэй яг зэрэг харилцаж чаддаг. Бүх талаараа ингээд хүүхдүүд дүлгэр дүүрэл болж авах хэвээр. А тэгээд тэр талаараа болж байгаа хэцүү л ах. Гэтэ ер нь бол багш мэрэгчлэд ингээ хүүхдтэй харьцдаг болохоор өөрөө тэнцээсэн маш гоё энерги авч юм гоё ирчүүчтэй ажилладаг болохоор надад ерөөс хүндрэл байхгүй л гэж санагдаж байна. Би ингээд гайхаж байгаатай адилхан ингээд бусад одоо чамтай уулзсан, таарсан найз нөхөд юм чинь ягаад энэ найз нөхрөө чинь ягаад энэ сургуульд орчих уу гэж айгүй их асуудаг бах тий. Тий, асуудаг, зөндөө их асуудаг. Тэгээд би өгнө нэг чамын ингээд жүжигчин дуучин болохгүй юм би ингээ багасаа уулзахаар атсан ингээд. Тэгээд тэр ингээд манай ээж өөрөө хүртэл ингээ хүүхдүүдэд айгүй хайртай. Тэгээ би бас өөрөө хүүхдүүдэд айгүй хайртай. Тэгээд хүүхдүүдтэй ингээ харилцсан надад амар гоё байдаг. Тэгсэн мөртлөө зөвхөн хүүхдүүдтэй харилцахаас гадна би бас өөрийнх нь дуртай юм хийгээе явж байгаа болохоор надад маш гоё байдаг. Би Хөвсгөл аймгийн Төмөр Болог сумын намаг мөнх очрын оюун жаргал гэдэг. Би элсэлтийн ерөнхий шалгалтандаа 679 он аваад тэгээд сөв 72-ын тэтгэлэгтээ суралцах эрх авсан. Тэгээд цэцэрлэгийн багшийн мэрэгжил гэдэг нь ер нь бол хүүхдүүдтэй харьцах тэгээд маш өндөр харилцааны соёлтой даруй төлөв байх ёстой гэж ойлгодог. Тэгээд ер нь бол би доороо 2 дүүтэй. Тэгээд ер нь манайх ихчлэн хүүхдүүд ер нь дандаа жоохон хүүхдүүд байдаг болохоор тэднийг харахад маш амархан санагддаг. Ер нь их гоё ингээд цаанаасаа л хайр ундраад байдаг болохоор цэцэрлэгийн багшийн мэрэгчлэг гоё гэж бодоод тэгээд СОБ-ийн Монгол улсын боловсролын сургуулийн СОБ-ийн цэцэрлэгийн багшийн анги сонгож орж ирсэн. За манай өнөөдрийн нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэгт маань сургуулийн өмнөх боловсролын багш нар хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд та бүхэнд бас одоо Монголын багш нарын өдөр, дэлхийн багш нарын өдрийн бас мэндийг хүргэе. Тэгээд цэцэрлэгийн багшийн хамгийн бахархам зүйл нь юу вэ? Та бүхний бас онцлог юу вэ? Тэ мэ энэ тухай бас хэдүүлээ нээлттэй сайхан ярилцъя. Хангол дүүргийн сургуулийн өмнөх боловсрол хариуцсан мэрэгжилтэн төвшин жаргал та бас багш юм тийм ээ. Тэгэхээр бас миний саяны асуултанд бас үзэгчдтэйгээ нээлттэй ярилцвал. За баярлалаа. Тэгээ цэцэрлэгийн багш гэдэг бол маш сайхан мэрэгжил. Тэгээ энэ мэрэгжлийг бол ер нь хүн бүр хийгээд чаддгүй гэж би ойлгодог. За багш хүн гэдэг маань болохоор нэгт хүүхдэд хайрладаг, хүүхдийг ойлгодог, мэдэрдэг сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй. За тэгээд одоо зурж, бичих, бүжиглэхтэй, жүжиглэх ийм авьяастай байх хэрэгтэй. Тэгээд бас нөгөө хүүхдүүдтэй хамтарч хийхэд одоо нэхэх, сүлжих, ойох зэрэг ийм чадвартай байх хэрэгтэй. Ер нь төрөл бүрийн авьяас шаардсан ийм мэрэгжлэлтэй. Тэгэд энэ мэрэгжил бол үнэхээр сайхан мэрэгжил тий. Би бол одоо энэ мэрэгжлэрээ нийт 13 жилдээ ингээд ажиллаж байгаа ийм хүн байна. За баярлалаа. Тэр бас үзэгчд мэнд гайхаж байгаа байх. Тэгээ отхон бат Монгол бэлэг оюу цэцэрлэгийн багш. Тэгэд одоо ер нь бол сургуулийн өмнөх боловсрол олох тийм ээ цэцэрлэгийн багш одоо эрэгтэй хүн байна гэдэг бол бас их сонд тохиолдолтой, их ховор тохиолдол байдаг. Түрүүн бас одоо яг нэг эрэгтэй хүүхдийн ярилцлагыг бүгдээрээ харсан. Одоо суралцж байгаа тийм ээ. Энэ мэрэгжлийг ээж нь бол одоо багш мэрэгжлтэй гэсэн өөрөө энэ мэрэгжлийг эзэмших ер нь хүсэл мөрөөдөлтөө тэгээ хүүхдүүдтэй ажиллах дуртай гэж их сайхан гэгээлэг ярилцлагыг бид бүхэн сайн хэлэх царамттай харсан. За Отхон бат таны хувьд бидэнтэй бас одоо энэ мэрэгжлийнхаа онцлогийг амун бахархаж явдаг зүйлээ бидэнтэй хуваалцвал. За цэцэрлэгийн багш бол бахархах зүйл ихтэй. Тэгээд одоо эрэгтэй хүний хувьд бас онцлогтой гэд бас татдгаа хэлж байна. Яг өмнө ч бас хэлж байсан л да. Эрэгтэй эмэгтэй гэлтгүй багш бол хүүхдүүдтэй ажиллах одоо юм урд үе одоо хүүхдийг хайрлах одоо чин сэтгэлтэй. Тэгэхээр эрэгтэй хүн эмэгтэй хүн гэд бас гендерийн хувьд өнөөдөр яг багшийн хувьд бол бас хүмүүс их яриад байгаа. Гэхдээ энд бол нөгөө хүлэн зөвшөөрөхтгүй байгаа зүйл бол биш шүү дээ тий. Тэгэхээр эрэгтэй хүмүүс одоо цэцэрлэгийн багшийг сонгоод бас ажилласаа гэж би бас одоо нийт илсэж байгаа одоо хүүхдүүдэд бас уриалж хэлмээр.
Энэ мэрэгжлийн хамгийн сайхан бахархам зүйл юу вэ? Та өөрөө юугаар нь бахархаж явдаг вэ? Мэрэгжлийнхаа. Цэцэрлэгийн багш бол өдөрт одоо зөвхөн нэг ажил хийдэггүй, компьютерийн ард суугаад байдаггүй. Одоо өдөрт бол бүхэл зүйл хийж байна. Одоо дуулдаг, бүжгэлдэг, хөвгтүүдтэй хамт тоглодог. Одоо өдрийн туршил ер нь хөвгтүүдтэйгээ хамт би миний хувьд л одоо тоглоод өнжиж чаддаг. Энэ нь бол бас миний хувьд бас сайхан. Ер нь тоглоно гэдэг чинь хүмүүсийн хувьд бас яг тэр үедээ тоглож байгаа хүмүүс бол одоо уйтгартай эсвэл тийм гонигтай байна гэж бол байдгүй. Тэгэхээр өдөр бүхэл өдрийн турш би бол одоо баяр баясгалантай аз жаргалтай байж чаддаг. Үнэхээр аз жаргалтай байж чаддаг гэсэн онцлогийг би бол эндээс таньс харж авлаа. А зол жаргал багш 168 дугаар цэцэрлэгийн багш. Таны хувьд? За. Юуны өмнө Монголын багш нартай багш нарын баярын мэнд хүргэе. Тэгээд би энэ хүм мэрэгчлэг сонгосонд үнэхээр бахархаж явдаг. Энэ хүм мэрэгчлээхээ би 7-р ангид 10 жилийн 7-р ангид хас эхэлээд цэцэрлэгийн багш болно гэсэн чинь хүсэлтэд зориглохтой мөрөөдөлтөд хөтлөгдөв. Тэгээд энэ мэрэгчлэгийг би сонгосон байгаа. За. Ер нь би альва юу хүүхдтэй сургалт хүмүүжлийнхаа сургалтынхаа үйл ажиллагаа зохион байгуулалтаа хамгийн дөрөвд би болохоор Монголын дараагийн 20 жилийн дараах нийгмийг бүтээлцэх хүмүүсийг одоо тэр хүмүүсийн суурийг одоо бэлтгэж байна гэсэн бодлохоор би үйл ажиллагаагаа төлөвлөн бичдэг. За баярлалаа танд. Сургуулийн өмнөх боловсролын багшийн сургууль суралцах гэж байгаа тийм ээ суралцж байгаа хүмүүсийн бас ярилцлагыг хүргэсэн байгаа. Мөн цэцэрлэгүүдээр явж бас мянган мянган багш нарын төлөөлүүлсэн бас багш нарын ярилцлагыг авсан байгаа. Тэгээ багш нар хэрхэн хөгжиж байна тийм ээ тэдэнд өнөөдөр юу хэрэгтэй байна? Тэдний бас ажил мэргэжлийн онцлог бас 20 жил ажилласан багш нартай үрт бид бас ярилцсан байгаа. Ингээд энэ ярилцлагыг хүргээд студид иргэн уулзцгаая. За бид өглөө 7:30 минутанд ирээд хүүхдүүдэд хөлөө авахд бэлдэж байгаа. Тэгээ хариуцаа авсан анги бүлгийн хүүхдүүдийн аймнаас хоол унд, асаргаа сувилгаа, эрүүл аюулгүй орчин сурч хөгжих боломжийг бүрдүүлж ажилладаг. Тэгээ мөн анги дөрөнг хараатай байж хүүхдүүдэд тэг шимээр хөгжүүлэх зорилготой ажилладаг учраас оройн цагаар сууж хичээл төлөвлөлт конспектө бичиж батлуулдаг байгаа. Бид одоо өдөрт 10 цаг ажиллаж байна. Ар гэрте бол цаг зав зарцуулах боломж байдгүй. Хүүхдүүдийнхээ өөрсдийн хүүхдүүдийнхээ хүмүүжил сургалтанд ерөөс оролцож чаддгүй. Өглөө 7:30 минутанд ирээл анги хариуцаж авсан хүүхдүүдтэйгээ тулж ажилласаар байгаад л орой гэрте ярддаг да. Хэдий бид ачаалтай байдаг ч гэсэн ажилдаа дуртай, хүүхдүүдтэй хайртай, сонгосон мэрэгчлэрээ бахархлаа. Сайн байна уу? Намайг Оюн Билэг гэдэг. Би сургуулийн боловсролын байгууллагад одоо 20 дахь жилдээ ажиллаж байна. Би ахлах бүлгийн багшаа. Манай хүүхдүүд одоо ахлах бүлэг үе дөрөн настай хүүхдүүд байгаа. Манай ангид 35 хүүхэд одоо сурч хүмүүжж байна. Өнөөдрийн хувьд бол би байгаль нийгмийн орчны хичээлэг одоо төвийн үйл ажиллагаа явуудаж байна. Цэцэрлэгийн багш маань сургалтын үйл ажиллагаагаа зохион явуулахдаа сургалтын хэрэгтгүүнийг одоо тарах материал үзүүлнийг одоо өөрийн гараар зурж бодож бэлтгэдэг. Одоо бага насны хүүхдүүд бол их сониуч. Аливаа шууд таны мэдих одоо хаарж үзэж байрж тэмдэгчж одоо мэддэг тул хүүхдийн сургалтын хэрэгтгүүнийг хүүхд бүрийн тоогоор одоо эрүүл ах хүн шаардлага хангасан гоо зүйн мэдлэг шаардлагад нийцүүлэн одоо бэлтгэдэг. Одоо сургуулийн өмнөх насны хүүхдүүдийг одоо сурч хүмүүжлэхийн тулд одоо сургалтын таатай орчин бүтээх тул заавал орчин төвийн үйл ажиллагааны байжилт заавал хийх хэрэгтэй байдаг. Тийм учраас би одоо энэ ангид одоо ийм ардын ёс заншлын өргөө ингээд туслах багштайгаа хамтран одоо ингээд байгуулсан. Энэ өргөөг байгуулсан бол би 2018-аас одоо энэ 2020 он хүртэл 2 жилийн хугацаанд одоо ингээд өөрийн гараар хийж бэлтгэсэн байгаа. Одоо энэ сургалтын төв орчныг бүрдүүлэхэд бол сургалтынхаа үйл ажиллагааг бол хаяагүй сургалтын үйл ажиллагааг өдрийн дэглэмийн дагуу тогтмол явуулж хүүхдүүдэд сурч хүмүүжүүлж байсан. Хамгийн гол нь хүүхдүүд одоо сурч хүмүүжнө бол багнаас нь сурч хүмүүжлээ. Тэд нар маш их сониуч байдаг тул төвийн үйл ажиллагаа орчинг бүрдүүлж одоо хөгждөг. Одоо цагт бол хүмүүс одоо нөгөө техник технологи хөгжөд одоо суур амьдрал эхэлж байна л да. Тиймээс Монголын ардын ёс заншлынхаа одоо талар мэдлэг хомс болж байгаа тул энэ өргөг байгуулж одоо Монголын ардын ёс заншлын өргөд ийм гэрт ингэж амьдрд ямаа, ийм хэрэгсэл ингэж хэрэгэлд ямаа гэдгийг одоо хүүхд тань мэдээд хүнд бол энэ өргөг ингэж байгуулсан байгаа. Миний бодлоор цэцэрлэгийн багш бол маш авьяастай байх хэвээр одоо хүүхдүүдийн сонирхлыг төрхүүц одоо бүтээлж аливаа юм эсэнийг шинээр сэтэж хийх ёстой гэж би боддог. Одоо ойх чадвартай бодож зурх чадвартай, дуулах, бүжиглэх чадвартай бас аливаа амийг одоо байрлагчийн хүртэл болдог байхгүй юу? Өөрөө буудаал, зураал хийгээл одоо эдгээр бүгдийг нь одоо өөртөө туслах багштайгаа зөв одоо чөлөө цагаараа хийдэг. Бид нар ерөөсөө чөлөө цаг зав гэж гардаг.
заавал гарал бид нар хүүхдүүдийн сургалтын хэрэглэгтүүнийг өөрсдөө гараараа бихиж бэлтгэж байдаг аахгүй. За баярлалаа бүгдээрээ дэлгэцээр бас сая багш нарынхаа ярилцлагыг бүгдээр хамтдаа харуулаа. Тэгэхээр өнөөдөр багш нар маань хөгжиж байна тийм ээ өөрийгөө хөгжүүлж байна. Тэдэнд бас өнөөдөр хэрэгтэй зүйлүүд маш их үе. Гэхдээ тэр болгон одоо цэцэрлэгийн багш нар бол одоо төр засгаасаа ч юм уу тийм ээ эцэгчүүдээс одоо яамнаасаа ч гэдэм одоо хариуцж байгаа газраасаа төдийлөн юм нэхэд байдгүй. Тэр хамгийн хүнд мэрэгжил гэж би энэ мэрэгжлийг ойлгодог. Тэгэхээр одоо өнөөдөр бид энэ багш нарын өдөрт бол одоо онцолж сургуулийн өмнөх боловсролын багш нарыг урьж оролцуулж бас холбогдох төр засгийн төлөөлөл бас хүмүүсийг урьж оролцуулж хэлэлцүүлгээ өргнүүлж байгаа. Тэгэхээр одоо ягмар дараа таны хувьд одоо эргээд энэ багш нарын тийм ээ одоо хангамжийн асуудал бас яригдчих эхлэх байх. Бас цэцэрлэгүүдэд бол өнөөдөр шаардлагатай зүйлүүд маш их байна. Таны талаар бас ярьж болно өнөөдөр энэ өдөр. 2018 онд хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, боловсролын яам хамтраад боловсролын салбарт ажиллах хүсдийн ажлын одоо ачааллын төсөл байдлын судалгаа хийж үтсэн байгаа. Үнэхээр яг өдөр ажлын байран дээр одоо өдрийн туршид хийж байгаа ажлуудын эренбэлж хасаагаад аль одоо ажил мэрэгжил хамгийн их одоо ачаалттай, хамгийн онцлог мэрэгжил байна вэ гэдгийг бүр шинжлэх ухааны одоо суур судалгаа болгож ингэж хийсэн. Энэ одоо судалгааны үр дүнд цэцэрлэгийн багш нар бол хамгийн одоо онцлог, хамгийн их ачаалттай ажилладаг ажлын байр юм а гэсэн ийм дүгнэлтийг одоо хөдөлмөрийн асуудал хариуцсан одоо бодлого хариуцсан яам өрөө одоо ингэж дүгнсэн баа. Үнэхээр сая манай багш нар ярьлаа. Зөвхөн одоо үндсэн ажил нь 10 цаг үргэлжилж байгаа. Тэгэд өглөө хүүхдүүд хүлээж авахд бэлтэн маргаашийнхаа одоо хүүхдээ хөгжүүлэх одоо сургалт үйл ажиллагааныхаа бас бэлтгэлийг хангана гэд зүгээр яг хүүхдтэй ажиллаж байгаа цаг нь 10 цаг боловч тэрний дараагийн бэлтгэлгээ цэцэрлэгийн багшийн ажлыг цагийг бол тодорхойлоход их амаргүй. Үнэхээр ар гэрээ мөн өөрийнхөө ч гэсэн одоо хөгжлийг өөрийнхөө эрүүл мэндийг ч гэсэн оргоодддаг ийм одоо алба байгаа. Тэгээд 18 оны энэ одоо хоёр яамны хамтарсан багийн судалгаанд үндэслээд цэцэрлэгийн багшийн одоо цалин хөлс бол бусад багш нараас нэлээд онцлог ямаа гэдэг байдлаар өнөөдөр бол одоо яг цалингаараа бол манай бусад мэрэгжлийн багш нараас одоогийн байдлаар хамгийн өндөр одоо цалин авч ажиллаж байгаа хүмүүс бол манай цэцэрлэгийн багш нар байгаа. Тухайн үеийн цалингаас бол бараг 70%-аар цалингийн бол өсгөж ажиллаж байгаа юм одоо бас төрийн зүгээс ажлын онцлогийг бол бид нар нэлээд харж байгаа. Цааш цаашдаа ч гэсэн цэцэрлэгийн багшийнхаа хөгжлийн дэмжих энэ асуудал бол бас чухал юм аа. Нийгмийн асуудал, эрүүл мэндийн асуудал ч гэсэн бидний бол анхаарал байгаа. Зөвхөн одоо яг энэ 2020-21 оны хичээлийн жил бид нар нийт улсын хэмжээний багш нарынхаа эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд оруулж байгаа. Үнэхээр одоо хүүхдүүд бас эрүүл байжээж амжилттай сурахын зэрэгцээ тэр багшид бас цэцэрлэгийн одоо ажлах орчин нөхцөл нь одоо таатай тухтай дээр нь багшийн эрүүл мэнд сайн байж бас хүүхдүүдэд хөгжүүлэх учраас багшийн эрүүл мэндийг бол бид нар бас нэлээд анхаарч үзлэг шинжилгээнд оруулж холбогдох одоо бас нөхцөл байдлаа тодорхойлоод өөрийгөө одоо эмчилүүлэхэд тийм ээ илүү анхаарах эрүүл мэндтэй ийм боломжийн бодол бүрдүүлж байна. Ер нь одоо цэцэрлэгийн багшийн ажил бол үнээр манай багш нарын хэлдгээр бол маш олон талын хүүхдтэй төсөөлөд ботход нөгөө хүүхд маань 60 цагийн цагийн ажил хийдэг гэдэгтэй адилхан хүүхдүүдийн хөгжих гол одоо үйл нөөрө тоглох энэ тоглоомор дамжуулж хүүхдийн хөгжлийг яаж одоо дэмжих вэ? Яаж тухайн наснд нь байх ёстой чадруудыг хөгжлийнх нь одоо энэ гол онцлогийг харуулж хөгжүүлэх вэ гэдэг бол энэ өөрөө маш том одоо төлөвлөлт маш том одоо ажлыг тоглоомын аргаар насдгүй онцлогтой тохируулж хүргэж ийн гэдэг бол үнээр маш одоо буянтай энэ хүүхэд ирээдүйд ямар хүн болох вэ? Зөв дадал хэвшилттэй, өөрийгөө зөв илэрхийлдэг ийм иргэн болгож хөгжүүлэхийн тулд бол багшийн үүрэг бол их байгаа. Зүгээр манай эцэгчүүд маань бодож байгаа. Багш маань тэгсэн шүү дээ гэдэг хүүхдүүд маань багшийгаа ямар их дуурайдаг вүлээ? Багшийнхаа үгэнд хичнээн сайн ордог вүлээ? Тэгэхээр энэ хүн бол өөрөө ажлын ачааллын зэрэгцээ маш их бас үлгэрлэгч маш зөв үлгэр дуурайлттай ийм хүн байх хэрэгтэй. Ийм ч одоо ажлаа одоо цэцэрлэгийн багш нар маань амжилттай бол энэ ажлаа бол хийгээд явж байгаа. Ийм онцлог мэрэгжил аамаа. Цэцэрлэг гэдэг бол өөрөө одоо хоёр дахь гэр шүү дээ, тийм ээ хүүхдийн. Яг тэнд бас хүүхэд бол хүмүүжлийг олж авч байна, тийм ээ. Яг Монгол хүн болж одоо төлөвшөх анхны тэр төлөвшлийг бол би цэцэрлэгээс олж авч авж байгаа гэж би бол харж байгаа. Тэгэхээр одоо багш нарууд одоо ардын зан зан шил өв уламжлалын талаар бол төлхөө хүүхдүүдтэй заах ёстой гэж хардаг. Энэ багш нар ч гэсэн өөрсдийнхөө санаачлагаар одоо тийм ардын өв уламжлалын танхим байгуулж байна тийм ээ. Өөрсдөө одоо гэрээсээ цалин мөнгөө илүүчлээд одоо материал авч хийж байна. Гэх мэтлэн ийм асуудлууд бол их байдаг. Багш нар ч гэсэн энэ талаар бас хуваалцаа яриа явуулчихвэл тийм ээ. Эцэг эхчүүд бас олон шаардлагуудыг тавьдаг. Та бүхэнд юу тулгардаг вэ? Одоо багш нар одоо юм юм хийхэд одоо жишээлбэл эцэг эхчүүдээс ч юм уу тийм ээ тухайн одоо цэцэрлэгийн захиргаанаас ч гэдэг юм уу те.
юу тодромж байна? Та бас яриад явчихгүй. Аха. За тэгэхээр би бол яг энэ цэцэрлэгийн багш гэдэг мэрэгжлийг 1991 онд одоо эзэмшээд тэрнээс хойш бол одоо тасралтгүйгээр яг сургуулийн өмнөх боловсролын байгууллагад л ажиллаж ява. А тэгээд цэцэрлэгийн багш бол үнэхээр бахархам бүх талын авьяас мэдлэг чадварыг цэцэрлэгийн багш хүнээс шаарч идэг. Наад зах нь л гэхэд багш хүн хүүхдэд танин мэдсэн байх шаардлагатай. Өнөөдөр 2 настай хүүхдэд ямар хэрэгцээ байна, 3 настай, 4, 5 настай хүүхдэд ямар хэрэгцээ байгаа юм бэ гэдгийг мэдхгүйгээр тэнд хүүхдэд сургалт үйл ажиллагааг явуулах хүүхдүүдийг одоо яг тэр тоглож явах явцад нь ажиглаж таньж мэдэж чадахгүйгээр хүүхдийн зурсан зургийг нэг уншихгүйгээр одоо цэцэрлэгийн багш хийх боломжгүй байдаг. Тэгэхээр яагаад тэгэхээр цэцэрлэгийн багш нар маань яг түрүүний таны хэлсэн шиг энэ болгоныг хийхдээ яг л өөр улсаасаа дэмжлэг нэхэд байдаггүй, би хийж чадахгүй нэгэ сууж идэггүй. Яг л энэ болгоныг өөрийнхөө цалин мөнгө, өөрийнхөө үр хүүхдийг өсгөж сургах, бас нэг сургалтанд явуулчих тэр мөнгнөөсөө л гаргаад яг тэр сургалтын үйл ажиллагаагаа амжилттай явуулж идэг. Тэгэхээр бүх талын тийм мэдлэг чадварыг шаарч идэг ийм мэрэгжил болохоор хамгийн энэ төрөнд одоо яг төрөний мэгмэр даргын хэлсэн бас яг үлгэрлэгч байх гэдэг энэ зүйлийг яг багш байхаас эхлээл бид нарт шингэсэн байдаг. Тэгэхээр ямар шатны байгууллагад ажиллаж исэн одоо миний хувьд бол цэцэрлэгийн багшийг 14 жил хийгээд дараагаар нь цэцэрлэгийн арга зүйчийг 8 жил хийгээд мөн бас дүүргийн мэрэгжилтэн 4 жил хийгээд тэгээд багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт орж ингээд ажиллаж байна. Тэгэхээр яг энэ явцтач гэсэн тэр цэцэрлэгийн багш хүн хүүхдүүдэд үлгэрлэгчгээ багшигаа бусад ажилчдаа ерөөсөө л үлгэрлэх шаардлагатай байдаг. Тэгэхээр яалтчгүй бид нар бол нөгөө бие авч явахаас эхлүүлээл үгээ хэлхээс эхлүүлээл ер нь тэр үлгэрлэгч талын тэр чадварт тэгээ менежер хийн, судлаач хийн бүх талын тэр чадварыг л олж авсан байдгаар хамгийн бахархалтай сайхан мэрэгчлээ. Яг ингээд та бүхний ярианаас ингээд сонсож байхад цоодлын улангуй нэг ихийн тухай шүлэгэл санаанд орчлоо л доо тэ. Одоо нөгөө нэг гадаа гараад галч болдог, ойдлчин болдог бүх зүйлийнх нь багш нь байдаг тэ. Яг түүнтэй адил бол одоо би түрүүн бас хэлсэн байгаа. Ер нь бол цэцэрлэгийн багш гэдэг бол ер нь цэцэрлэг гэдэг бол тэр хүүхдийн хоёр дахь гэр юм а. Тэндээсээ бол анхныхаа суур мэдлэг боловсрол тийм ээ бүх монгол хүн байх зөв хүн болох бүх төлөвшлийг бол цэцэрлэгээс олж авдаг гэж бид бүхэн бол бүгд мэдж байгаа харж байгаа гэсэн хэдий ч үүнийг одоо эцэг эхчүүд бид бүхэн харсаар байж бас заримдаа ойлгодгоо талууд их байдаг. За багш нар манаас өөрсдийнхээ бас хөгжилтэй явж хитэс хитэн насны хүүхдүүдэд багшилдаг утган бат багш бас үзэгчдээ их сонир санагдж байгаа л да. Та нэг 5 насныудын онцлог үйл нэг нэвтрүүлгийг хөтлөнг явуулж ирсэн би харж байгаа хүүхдүүдтэй ажиллаж ирсэн тийм. 5 насныудын нууцлыг ирсэн. Тийм нууцлыг ирсэн тийм. Тэгээ өнгөрсөн жил болон энэ жилийн хувьд би бас өөрөө 5 наснуудтай ажиллаж байгаа яг цэцэрлэг дээр. Тэгээд ер нь хөгжилтэй зүйл үл эхэл тохиолддог л да. Тэгээ одоос яг хүүхдүүдтэй ингээд үлгэр ярьж хахад бас гарсан зүйлээс хуваалцсан. Нэг царцаа шаргалц өөр үлгэрийг би ярьж өгöd. За шаргалц усан дунаад царцаа нэзэм туслах гад одоо гахаан дээр очиод хэлгэс аваад тэгээд мод руу очиад тэгээд ингээд цаашаа үргэлжлэн явдаг. Тэсэн чинь нэг хүүхэд надаас асууж байгаа. Багшаа нөгөө шаргалц чинь живж өглөө шүү дээ. Энэ мэтлэн бол маш их зүйлүүд тохиолдсон тийм ээ. Сургуулийн өмнөх боловсролын сургуулийн багш Бачаргал би танаас нэг зүйлийг асуу. Өнөөдөр энэ багш болый гэж одоо хүсэж мөрөөдж байгаа тийм ээ. Тэр дундаа одоо цэцэрлэгийн багш болый гэж хүсэж мөрөөдж байгаа одоо олон мянган одоо хүүхэд залуучууд би тэдэнд бас хамтад зөвлөх зүйл байл хэлээч. За яг одоо сая манай төгсөгч тийм ээ одоо энэ бас одоо яг нэгж дээр ажиллаж байгаа манай багш нар хүртэл ярьж байна. Энэ ажлын бахархам сайхан зүйлийг одоо багаасаа ойлгож мэдэрсэн тийм ээ. За одоо ингээд би багш болноо, би ирээдүйд одоо бага насны хүүхдэд ажилладаг юм одоо мэрэгчлэлтэн болноо, багш болноо. Одоо Монгол улстай одоо хэрэгтэй тийм Монгол улсаа одоо хөгжүүлэх одоо зөв одоо Монгол хүнийг хөгжүүлэх юм чадртай багшийг бэлтгэдэг одоо тэр сургуульд элсэж орох одоо манай оюутан одоо ямар одоо сэтгэлтэй ямар одоо тийм одоо хандлагатай хүн байх юм бэ гэдээ ингээд аваад үзэхээр хамгийн гол одоо эрхэм чанар бол хүүхдэд хайртай л хүн хамгийн сайн цэцэрлэгийн багш бол чадна. Хүүхд хайртай одоо хүүхдэд хайртай байна гэдэг бол хүүхдийнхээ онцлогийг тэр хүн өөрөө яах нь бүр ингээд
ойлгож мэдэх юм хүсэл ирмэлзэл бий бол хүсэл ирмэлзэл байна гэдэг бол өөрийгөө хөгжүүлэх юм боломжийг нээж өгч үүдэг. А өөрийгөө хөгжүүлсэн хүн яах вэ гэхээр нөгөөдгөө амьдрал практик төр хэрэглэж тийм ээ хүүхдэд хөгжүүлэх юм боломж гардаг. Тэгээ би юу гэж хэлдэг вэ гэхээр оюутнуудад хамгийн гол нь та энэ мэрэгжлийг яагаад сонгосон бэ гэдэг ингээд асуудаг оюутнуудаас. Тэгэхээр манай оюутнууд хэлдэг ихэвчлэн болвол манай одоо яг сургуулийн өмнөх боловсролын одоо багшаар бэлтгэгдэж гарч байгаа энэ оюутнуудын гол дийлэнх нь одоо 90 орчим хувь нь те энэ мэрэгжлийг би багаасаа одоо ингээд сонгохыг хүсэж орж ирсэн ингээд. Тэгээ эндээс хараад тахад ингээд сайн багш болсон багш нарыг ингээд хараад тахад ерөөсөө хүүхдэд тайртай багшийн энэ мэрэгжлийг ойлгодог энэ хөдөлмөрийг үнэлж ойлгодог жаргал завлангын бүгдийг ингээд энэ тэнцүүхэн ойлгосон хүн л яг нь энэ одоо багшийн мэрэгжилд илүү одоо тохирдог гэж би ойлгодог. Би бас өөрөө энэ сургуулийн төгсөгч 2002 онд одоо энэ сургуулийг төгссөн. 4 жил одоо нэгж дээр ажилласан. Тэгээд одоо 2006 оноос хойш одоо ингээд 2020 он хүртэлээ 14 жилийн хугацаанд одоо энэ сургуулийн өмнөх боловсролынхаа сургуульд ингээд багшаар ажиллаж байна. Тэгээд би өөрөө бас юм хүүхдэд хайртай. Эм баг насанда өөр айл юм баг байсан. Тэгээ тэр утгаараа бас ингээд ер нь л юм нэг хүүхдэд хайртай, нэг хүүхд багаасаа нэг юм эвлэгхэн, нэг хүүхдийн нэг арга эвийг олоод идэг ийм хүүхдүүд л нэг илүү сайн багш болоод байгаа юм шиг надад харагддаг. Тэгэхээр өөрөө л өөрийнхөө дотоод тэр зүрх сэтгэлийг л одоо сонсох нь их зөв баха. Би хүүхдийг хайрлаж чадах уу? Би хүүхдийг хөгжүүлж чадах уу? Би ер нь энэ багш мэрэгжлийн энэ онцлогт нь тохирж ажиллах ийм надад ийм хувь хүний үнэт зүйл те одоо хандлага төлөвшөл байна уу? Тэгээ олж харсан хүн л одоо энэ ажлыг сайхан одоо нэр төрийн өндөр үүрэгж авч явдаг юм болов уу гэж би бас боддгийн. Хамгийн чухал нь одоо хүүхдэд хайртай байх хэрэгтэй тийм ээ. Тэгээ бас хүсэл тэмүүлэлтэй байх хэрэгтэй. Мэргэжилтэй хайртай байх хэрэгтэй. Тэгж байж гэмээн одоо энэ хүүхдийг тийм сургам хүмүүжүүлэх зөв хүн болох төлөвшөлт та яриа. Тэгээд энэ мэдээж энэ дээр бол энэ яг одоо мэрэгжлийн чиглэлийнх нь одоо тийм ээ одоо энэ ойлголт мэдлэг одоо онлын гол үндэс нь санаа эдгээр зүйлүүдээр мэдээж чиглүүлэг өгнө. Магадгүй зарим оюутнууд бол ээж аавынхаа шахалтаарч гэдэг юм уу эсвэл одоо сургалтын хөтөлбөрийн тэтгэлэгт одоо болоод ч гэдэг юм уу те хамрагдаа тэрэнд ороод ирсэн байдаг. Гэтэл ингээд сургууль хүмүүжүүлэх дадлага хийснийхаа дараа манай оюутнууд хандлага нь өөр болчихсон. Нүдэнд нь оч гэрэлтцэн. Би ямар одоо хэрэгтэй, ямар сайхан мэрэгжлийг одоо мэрэгжлийг сонгоцсон бэ? Миний ээж аав энэ мэрэгжлийг намаа сонгох гэдээ оролцсон. Ээж аав юм зөв байжээ гэдгийг одоо ойлгоод эхэлдэг. За тэгээд эхнээсээ ингээд манай оюутнууд бас гэр бүл цохоогоод үр хүүхдтэй болоод эхлэхээрээ энэ мэрэгжлийн үнцнийг бүр их одоо ойлгож мэдэрсэн гэдгээ бас ингээд төгсөгч оюутнууд маань ажилласан хойноо бас ингээд ярьж идэг л да. Тэгэхээр би бас хүүхэд бол одоо хайрлахгүй байхын аргагүй ийм ертөнд тий. Тэгээд өөрийнхөө хүүхдийг бол хүн болгон хайрладаг. Гэтэл хүний хүүхдийг яг өөрийн хүүхдгээ хайрлж тэр хүүхдийг бас хөгжүүлж хүн иргэн болгож төлөвшүүлж байгаа цэцэрлэгийн багш бол маш онцлог гэж би хэлж байна. Нөгөө талаасаа цэцэрлэгийн багш бол маш их одоо энерги дунд ажилладаг. Маш гэгэн ийм одоо ирч хүчийг авч яадаг. Зүгээр ингээд харахад одоо цэцэрлэгийнхаа багш маань хүүхдүүдээ тараачаад оройд нь ятрахгүйгээр ажиллаа хийгээд явж яадаг. Тэгээд багшаатаа ядрахгүй байх гэдээ асуухаар өдөржин ийм сайхан хүүхдүүдийн энерги дунд бид нар ерөөсөө ядардаггүй маа гэд. Нөгөө талаасаа цэцэрлэгийн багш нар маань одоо ингээд л орон нутагт бид нар бас багш нарынхаа ажилтай танилцаад багш нартайгаа бас ажиллаад дэмжлээл туслаад зөүлгөө өгөөд явдаг. Тэгээд ингээд багш нартай зүгээр албан бус байдлаар ингээд ярилцаад багшаатаа хэдэн хүүхдтэй вэ гэхлээр 35 40 гэд хизээч өөрийнхөө нөгөө би бол орой гэртээ харах гэж байгаа өөрийн одоо гэртэн хүүхдүүд нь хүлээж байгаа хтаа гэд санаа зовоод ярахад бол хамгийн түрүүнд өөрийнхөө ажлыг л ярьдаг. Би одоо 35 хүүхдтэй манай 20 хүүхдтэй гэд энэ байдлаараа ерөөсөө ажил мэргэжилтэд үнэхээр дуртай хүүхдэд хайртай хүн л энэ ажлыг нэр төртөөгөр хийдэг юм байна. Тэгэхээр одоо цэцэрлэгийн багшийн ажлыг одоо сонгоо цэцэрлэгийн багшаар ажиллаж байгаа бүх багш нар маань яг энэ нэр хүндтэйгээр энэ албаа гүйцэтгэж аваад бас бид бол их баяртай байдаг юм аа. Энд бидний энэ амьдарч байгаа 900 бол би түрүүн бас хэлсэн байгаа тийм ээ. Бүх зүйл бол одоо юм цахим болж байна. Техник технологи хөгжиж байна. Өнөөдөр одоо гэрте өөр хүүхдээ дээр жишээ авъя л да. Ингээд хоёроо хүрээгүй хүүхд өнөөдөр гар утас ингээд оролдоо сууж байна. Тэгэхээр энэ цооны бас онцлог өөрөө техник технологийн дэвшил. Ер нь хүүхдүүд ч гэсэн өөр өөр юм онцлогтойгоо үе үе ингээд амжаад. Тэгэхээр та бүхэн энэ дээр яаж харж тухайн хүүхдүүдтэйг ажиллаж байна тийм ээ. Өнөөдөр хүүхдүүдийн ер нь одоо тийм одоо ген өөрчлөлт тийм ээ одоо сэтгэхүйн хувьд яаж хөгжиж байна. Та бүхэн бас түүдэ уйлдаж дагаж бас арга барилуд их өөрчлөгдөж байгаа бах. Юу өнөөдөр шаарддагдах ёстой вэ тийм ээ? Энэ талаар ярилцсан явчул гэдэг.
багш бэлтгэж байгаа хөтөлбөр дээрээ би бас ерөөхдөө бас энэ одоо шинэ зооны хүүхдүүдийг тийм ээ одоо шинэ зооны хүүхдүүд хэрхэн яаж суралцдгийг шинэ зооны хүүхдүүдийн онцлогийг онцлог тохируулж яаж одоо сургалтын арга арга зүйгээ одоо боловсруулах одоо чадвартай багшийг бэлтгэх талаар одоо манай сургуулийн өмнөх боловсролын сургууль байгүй дээ Монгол Улсын боловсролын сургуулиас баримтлаж байгаа энэ бодлогын талаараас би ерөөхдөө бас ярих гэж ингэж бодож байна л да. Тэгэхээр шинэ зооны одоо юм бүтээлч тийм ээ одоо хүсэл эрмэлзэлтэй одоо хүүхэд бүл болгоны одоо ялгаатай байдалд нь хүндэтгэлтэй ханддаг хүүхдийн эрхийг дээдэлдэг за ийм одоо багшийг бэлтгэхийг одоо зорж ажиллаж байна. За энийхээ хүрээнд одоо бидний одоо хичээлийг явуулж байгаа тийм ээ одоо ойлголт академик ойлголт онлайн арга зүйг одоо эзэмшүүлж байгаа энэ арга зүйд маань ч хүртэл одоо бас өөрчлөлтүүд орж эхэлж байна. Өөрөөр хэлбэл одоо мэдлэг бүтээх хандлага руу одоо явж байна тийм ээ мэдлэг бүтээж оюутан багш суралцагч тийм ээ за мөн одоо оюутан багш маань дадлага дээр гараад ажил дээр гараад одоо хүүхдтэйгээ ажиллахтаа хүүхдтэйгээ хамтран мэдлэг бүтээх энэ одоо арга зүйг одоо хэрэгжүүлэх нь энэ өөрө шин зууны хүүхдийн онцлогт нь шин зууны одоо тэр хүүхдийн одоо суралцах тэр арга зүйд нь тохирсон юм одоо сургалтын гол одоо арга хэрэгсэл болж явж байна л да. Тэгээд бид одоо сүүлийн үед их ярих болсон тийм 2015 оноос хойш одоо альфа үеийнхэн одоо мэдлчээд байна. За 2015 оноос хойш мэдлсэн хүүхдүүд одоо яг 5 настангууд явж байна тийм. За тэгэл одоо цаашд нь одоо мэдхгүй бидний одоо ингээд таашгүй одоо тийм өвөрмц онцлог бүхий юм хүүхдүүд одоо төрхийг одоо үгүйсэхгүй тийм ээ бидэнд за ингээд сүүлийн үеийн судалгаагаар л ярьж штэ 2 3 тэрбум одоо дэлхийн одоо 7 тэрбум гаруй хүнийг одоо аваад үзэхэд тэдний 2 3 тэрбум нь одоо альфа үеийнхэн одоо эзлэнэ тийм ээ би болно энэ альфа үеийнхэнтэй одоо хөл нийлүүлж ажиллах тэдний хэрэгцээ онцлогт нь тохирж ажиллах одоо юм багш боловсон хүчнийг одоо бэлтгэх тухайн асуудал ярьж байна л да. Тийм учраас бидний одоо хичээл бидний одоо явуулж байгаа энэ багш мэрэгжлийн суур хичээлүүд за мэрэгжлийн суур хичээлүүд мэрэгжлийн одоо энэ хичээлүүд маань яг энэ одоо хүүхдүүдтэй ажиллах энэ хүүхдүүдийн онцлогт нь одоо тохирсон энэ арга зүйгээр одоо агуулга энэ арга зүйд бол өөрчлөлтүүд бол орж эхэлж байна л да. Тэгээд энэ үеийн хүүхдүүдийн онцлогуудыг ингээл аваад үзэхэд одоо юу гэдэг энэ альфа үеийнхэнтэй одоо тий харилцахтаа эцэг эхчүүд одоо 70-ад оны хүүхдийн хүмүүж жилжсэн тэр арга зүйгээс илүү 3 дахин илүү цаг зарцуулах хэрэгтэй юм аа тий. Эдгээр хүүхдүүд өөрийнхөө дуртай зүйлийг л хийх сонирхолтой. За тэр өөрийнхөө дуртай зүйлдээ маш хүчтэй эрмэлзэлтэйгээр одоо өөрийгөө хөгжүүлдэг. Бусдаас одоо хараат байдлаар одоо хөгждөг хүүхдүүд биш тий. Эдгээр өөрөө хүссэн сонирхох юм бол өөрөө өөрийгөө хөгжүүлэх юм одоо өвөрмц юм онцлогтой юм хүүхдүүд байна. Тэр үтгийл мэдээллийг хүртэл одоо бид нар эхний 1 секундт л хүүхэд тэр хэрэг мэдээллийг хараад энэ надад хэрэгтэй юу хэрэггүй юу тэрийг шууд одоо 1 секундт л одоо хараад ойлгоод энийг би сонирхгүй сонирхгүй гэдгээ шилэн сонгодог болчихсон ийм одоо хүүхдүүдтэй ажиллах гэж байгаа ийм багш нарыг тийм ээ одоо бэлдэж байна. Манай багш нар ч гэсэн бас одоо яг энэ шинэ үеийн хүүхдүүдтэй бас ингээд ажиллахад одоо бас бэлтгэдэг ажиллаж байгаа гэж бас би боддог. Тэгэхээр зөвхөн багш нараа биш эцэг эхчүүд хүртэл өнөөдөр ачаал маш их юм гэх юм тийм ээ. Хүүхдтэйгээ одоо зэрэгцээч л одоо хүмүүж үлгэл ёстой. Ийм цаг үе бол одоо нэгэд ирчээд байна гэдэг бол би таны ярианаас бас олж харлаа. Тэгэхээр багш нар мань одоо бас бүгд нэг хамтдаа ярилцээ. Та бүхний ачаал хэр вэ тийм ээ? Ер нь бас өнөөдөр энэ багш нарын өдөр тохиож байна. Өнөөдөр та бүхэн зовлон жаргалаа бидэнтэй бас хуваалцсан. Тий одоо за 2018 онд нөгөө боловсрол сайн шинжлэх ухааны спортын яам хөдөлмөрийн яамын хамтарсан юм багшийн ажлын үнэлгээний ажлын хэсэгт би өөрөө ороод явж гээсэн. За тэгээд энэ маань болохоор бид нэр болохоор ер нь багш нарын одоо нөгөө нэг оюун санааны ачаал хэрэг, биеийн ачаал ямар юм те, сэтгэл санааны ачаал ямар юм, ажлын цаг нь ямар юм, эцэг эх асран хамгаалагч өмнө үх хариут нөө хүлээх үүрэг хариуцлага нь ямар юм, тэгээ ер нь мэрэгжлийн ур чадвар нь ямар юм гэдэг ийм шалгууруудаа боловсруулад бид нэр авчихсан. За энийг болохоор нөгөө байнга энэ маань давтагдаж гин үү хаяа давтагдаж гин үү гэдэг давтамжийг бас ингээд хараа явцсан. За энэ ерөнхийдөө ажлын байрны үнэлгээг цэцэрлэгийн багшийн ажил тий ачаалал маань ер нь бол нэгээр хамгийн өндөр түвшинд байдгийн байна гэдэг одоо ийм юм гарч ирчихсэн. Тэгэд ер нь бол цэцэрлэгийн багшийн гэдэг энэ давтамж айгүй их өндөртөө тийм ээ одоо нэг хүүхдтэй ажиллахад яадаг вэ бос цуухаас өгсүүлэл нөгөө тэр жижиг хүүхдүүд маань бидний түвшинд тэгэхээр таарах уугүй юу тэр гэдгээс шалтгаалаа. За тэгээ ажлын цаг дээр бол тасралтгүй 10 цаг ажиллана тийм ээ цэцэрлэгийн багш маань өөрөө өвдөгч ирэх байдаггүй өөр хүүхэд гэр бүлдээ зарцуулах цаг байдаггүй ийм их ачаалттай ажилладаг хүмүүс юм байна. Ер нь одоо цэцэрлэгийн багш хүнд байх ер нь зарчим чадварын талаар
бүгдээ бас хамтдаа ярилцвал. Төрөө нөгөө одоо орчин үеийн хүүхдүүд одоо техник технологитой харьцаж их сурж байгаа гэд энэ дээр бас тодруулж хэлэхэд юу хэдий тийм боловч одоо багнасны хүүхдэд одоо техник технологиос бас аль болох хол байлгах тий хүүхэд өөрөө үйлийг хийдэг тэгингээ хүүхэд өөрөө одоо сэтгэн бодох одоо бүтээлч байдлыг л одоо дэмжиж ажиллах нь одоо үед бас их чухал болоод байгаа. Хүүхдүүд гэртээ бол бас хуучин бол хүүхдүүд өөрсдөө нэг мод чулуугаар ингээл тоглож тэрэнд бол бүтээлч үйл нь их хөгждөг байсан бол орчин үед тийм зүйл байхгүй болсон учраас одоо яг боловсрал энэ сургалтаараа дамжуулж хүүхдийн энэ сэтгэн бодох чадварыг хөгжүүлэх энэ бүтээлч байдал дээр илүү одоо чухал ач холбогдол өгч ажиллах одоо хамгийн чухал зүйл болоод байна л да. 21-р зууны одоо иргэнд байх ур чадрууд юу вэ гэдгийг бол босрлын яв. Дэлхийн одоо ЮНЕСКОч гэсэн гэлж байгаа тийм ээ. Үнээр одоо бустай зүг харилцдаг, багаар ажилдаг, өөрийгөө маш зөв сайн илэрхийлдэг гэдэг. Мэдээж өнөөдрийн төрж байгаа альфа үеийнхний одоо төр өөр төрхтэй гарч ирж байгаа энэ давуу талуудыг бид нар яг иргэн болж төлөвшөлт нь бас сургалтаараа дамжуулж хэрхэн одоо баяжуулж бас хувь хүнд байх суурь хөгжлийн хангах үүднээс одоо сургууль өнөх босролд одоо ямар арга зүйн хувьд болон багшийнхаа хөгжилд өөрчлөлт гарах вэ гэдгийг бас иргэн харж байна. Тэгээд сургууль өнөх босролын хөтөлбөр болоод энэ бүх зүйлүүдэд бид нар Монгол хүн байх, Монголын одоо Монгол ёс заншил өв боломжлаа дэлхийн зэрэгцээ, дэлхийн иргэн байх. Одоо төгсөн гэсэг үеийн хүмүүс бол мэдээллийн технологитойгоо өөрсдөө төрчихж байгаа тийм ээ. Эсэгчүүд маань ч хүмүүсээс хоцорж байгаа. Энэ цаг үед энэ давуу талын уламжлалт одоо шинжилтэлтэйгээ шин зууны одоо бас иргэнд байх чадвартай хэрхэн уялдуулах вэ гэдэг бол бидний хувьд бол бас томоохон одоо энэ ажлын талбар болоод үүрэг хариуцлага болоод явж байгаа гэсэн. Би бас таны яриан дээр бас нэмж хэлэх гээд байна л да. Ер нь бас энэ дээр бас ярилцсан явж чи түрүүн та Монгол хүн байх тийм ээ зөв хүн болж хүмүүжих төлөвшөх энэ тал дээр бид ч гэсэн одоо энэ үлгэр төвөөсөөс ярьж өгөхөөс өгсүүлэл тийм ээ Монгол ёс заншил энэ өв уламжлалуудыг өвлүүлж үлдэх нь бас эцэгчүүдээс гадна цэцэрлэгийн багш нарын хамгийн том чухал үүрэг болов гэж би ингээ харж байдیں۔ Энэ дэлхийн маань өөрөө даяарчж байгаа. Гэхдээ бид бас зөвхөн Монгол хүн болгож өсгөх хүмүүжүүлэх хэрэгтэй. Тийм. Энд дээр бас нэмж хэлэх зүйлүүдэд багш нар бүгд ингээд санал тутлаа хэлээ. Сургуулийн өнөх босролын хөтөлбөр маань өөрөө яг одоо хүүхдийг багаас нь Монгол одоо хүн байх, Монгол одоо ёс заншил, ардын уламжлалаа одоо өвлөж авч үлдэх энэ одоо чиглэлээр хөтөлбөрийн маань гол онцлог бас үүнд чиглэлддэг. Энэ чиглэлээр одоо зүгээр хинч орж харсан цэцэрлэгүүдэд маань яг ардын ёс уламжлалын чиглэлээр сургалтын хөтөлбөрүүдэд нь цэцэрлэгийн орчин бол бид нар нэлээд сайн бүрдүүлэх. Дээр нь гэр бүл эцэгчүүд маань ч гэсэн хүүхдээ бас энэ чиглэлээр цэцэрлэгтэйгээ хамтарч ажиллах ямар одоо ардын зүрц зүг, ямар одоо ёс уламжлалыг хүүхэд яг суралцсан байх вэ гэдэг бид нар хөтөлбөртөө нэлээд нарийн засгаад багш нараа ч гэсэн бэлтгээд явж байгаа. Багш нар маанаас энэ талаар нэлээд дэлгэрэнгүй та бүхэнд хаалцгаах. Энэ Монгол заншил ёс уламжлал гэхээр ер нь бол одоо орчин үед энэ төв суурин газрын хүүхдүүд бол яг тэр мал ах уу тэр хөдөөний соёлоос л нэлээ одоо тасарсан хөндөй байгаа шүү дээ. А сургалтаар бол энэ мэдээж явагдж байгаа ч гэсэн хүүхдүүд маань одоо юу илүү чухал байна гэхээр хүүхдүүд одоо тэр орчин дээр очиж тэр үйлийг хийдэг. Одоо ер нь бол зуны амралтаар нэг хэд хоног очиод жоохон төсөөлөл авдаг хэдэж энэ бол хангалтгүй. Тэгэхээр илүү одоо зорилттойгоор тэр орчинд дасгаж тэнд бас дасан цогцож одоо амьдрах хугацаа юм боломжийг бас хангаж ажиллах юм бол хүүхдүүд маань энийг илүү ойлгож тэр малчтын хөдөлмөрийг бас үнэлэхтэй энэ ах хүй соёлыг бас илүү таньж мэдэх юм маш албагдталтай байх бах гэж харж байгаа. Бас таны яриаснаас би сонсч байгаа юм цэцэрлэгүүдэд бас иймэрхүү арга хэмжээнүүд болдог тийм ээ алтан намар гэдэг юм уу тийм хүүхдүүдэд ингээд танилцуулдаг тийм саврын намрын гоод рүүч гэдэг юм уу тийм ингээд тэн дээр чсэн багш хүн оролцоо маш чухал тийм бичлэн өөрөө үзүүлэх харуулах гэх мэтлэн. Тэгэхээр багш хүн саяын хэлснээр болов хүүхэд яг л бодит орчинд л хөгждөг гэдгийг харуулдаг байхгүй яг энэ насны хүүхдүүд бол бодит тэр зүйл нь бэж ижил яг тэрний гам барьж үйлдэж харж иж хөгждөг. Тэгэхээр яг ёс заншилтай холбоотойгоор цэцэрлэгүүд маань яг өөр өөрсдийн онцлогтой тулгуурлаад орчинуудыг бол тохижуулаад хэрэгжүүлээд сургалтынхаа хөтөлбөр тусгаад ингэ явж яг багшийн бас нэг
маш сайн хийх зүйл бол өөрийнхөө ажлын ачааллыг багасгахыг үл эцэг их гэр бүл рүүгээ л нэлээд сайн чиглүүлж эцэг ихэд өөрсдийнх нь тэр хариуцлагыг өөрөө яг миний өнөөдрийн энэ зааж байгаа агуулгад та энэ чадварыг дэмжлэг үзүүдээ та аль талаас нь яах вэ? Жишээлх юм бол одоо би ардын өв уламжлалыг ингээд сургаж явах та гэрээрээ ямар зүйлийг нь одоо хөвшүүлж яхи үлгэр дурайл болгоод ингээд аваа явж яхи одоо нөгөө айл болгон өөр өөрийн үн цэнтэй үнэт зүйлтэй бидний хувьд бол яг энэ ардын ёс уламжлалаа дагадаг ээж аав маань одоо тэгж болохгүй босгон дээр гიშгэхгүй усанд одоо цагаан зүйл хийхгүй гэл ингээд хилжийдгээсэн бол одооны хүүхдүүд арай өөр энэ эцэг хүүдэн ч гэсэн хүүхдээ сургаж байгаа арга барил нь энэ нөгөө техник технологи бүх юмтайгаа одоо уйлдаад өөр болоод байна л да. Гэхдээ бид нар зайлшгүй тэр ардын өв уламжлалаа авч үлдэх ёстой. Тэгжиж Монгол хүний тэр үнцэн үнэт зүйл нь бид нар авч үлдэж яах ёстой. Өргөлжлүүлэх ёстой учраас энэ бол багш нарын яalt ч үүрэг хариуцлага байдаг. Тэгээд ингэж үүрэг хариуцлага эцэг их гэр бүл рүү чиглүүлж явах юм бол илүү үр дүнтэй л гэж харж байгаа. За би Мягмар даргаас нэг зүйлийг бас тодруулъя. Та бас ихэнх бас хэлсэн баг. Гэхдээ бас та дэлгэрүүлээд бас ярьчихвал засгийн газрын бол 70-р тогтоолын 2-р хавсралтаар тэргүүлэг чиглэлийн мэрэгжлийн жагсаалтын эхний 1-р сургуулийн өмнө нас ба сургуулийн өмнөх насны хүүхдийн багш мэрэгжил гэдэг ингээд заасан байдаг тийм. Та энэ талаар бас дэлгэрэнгүй яриа явуул. Бас энд суралцах хөсөлтэй тийм ээ. Бас та бүхний бас эрх ашгийг хамгаалах тийм ээ. Та бүхний ч бас асуудлуудаас хөндөгдөж байгаа. Тэгэхээр засгийн газраас одоо бас жил бүр Монгол улсад одоо хамгийн эрэлттэй мэрэгчлүүд юу вэ гэдгээ тодорхой судалгааны үндсэн дээр бол тодруулж гаргадаг байгаа. Сүүлийн жилүүдэд гаргасан судалгаан дээр ерөөсөө сургууль өмнөх боловсролын багшийн мэрэгчлэл бол 1-2 дугаар байрны дээр л инээд явж байгаа. За ингээд яг 70-р засгийн газрын 70-р тогтоол дээр бол одоо Монгол улсад хамгийн эрэлттэй мэрэгчлэл сургуулийн өмнөх боловсролын багшийн мэрэгчлэл 2-р тогт нь боловсролын багш байна гэд. Ингээд багшийн мэрэгчлэл бол Монгол улсад хамгийн эрэлттэй тэр дундаа бага насны хүүхдтэй ажилладаг багшийн мэрэгчлэл бол үнэхээр ямар эрэлттэй байгааг бол харуулж байгаа. Тэр утгаараа одоо яг сургуулийн өмнөх боловсролын багшийн мэрэгчлэлийг одоо сонгох энэ хүний цалин хөлс ажиллах орчин нөхцөл дээр жигсэн засгийн газар нэлээд анхаарч ажиллаж байна. Цаашдаа ч гэсэн одоо энэ багшийг илүү чадварлаг одоо багш байж хүүхдээ хөгжүүлэхэд дэмжих мөн нийгмийн асуудал бусад одоо хөгжлийн дэмжих асуудлаар бол хийх ажлууд бол нэлээд байгаа. Тэгээд түрүүн хэлсэн одоо ажиллаж байгаа багш нараас хамгийн өндөр цалин бол цэцэрлэгийн багш нар маань авч байгаа. Цаашдаа ч гэсэн цэцэрлэгийн багшийн ажлын ачаалал мөн одоо ажиллах цаг ажлын цаг тийм ээ мөн одоо бусад дэмжих зүлүүд дээр засгийн газраас тодорхой хөтөлбөрүүдийн хүрээнд бол шийдвэрлэхээр ажиллаж байгаа. Ер нь үнэлэмжийн талаар бас багш нар яриа явуучих тийм ээ та бүхнийг одоо төр засаг хэрхэн үнэлж байна? Та бүхэн жинхэнэ яг энэ хүүхдүүдтэйг ажиллаж байгаа уу шүү дээ. Энэ дээр бас санал бодлоо бидэнтэй чөлөөтэй өнөөдөр ярилцъя. Би Мягмар даргын хэлсэн санаа дээр бас нэмж хэлье гэж бодож байна. За багш мэрэгжлийг одоо дэмжих тийм ээ. За тэр дундаа бол сургуулийн өмнөх боловсролын багш бол эрэлт хэрэгцээ 1-р чагсчлаа. За үүнтэй холбоотойгоор бол багш мэрэгжлийг одоо дэмжихийн тулд Монгол улсын засгийн газраас тийм ээ. За мөн одоо багш бэлтгэж байгаа дээд сургуулиас гэдэг юм уу ихтэй сургуулиудаас юм тэтгэлэг оюутнуудад одоо багшийн мэрэгжлийг сонгож байгаа оюутан багшийн мэрэгжлийг сонгоё одоо сонгох одоо бас нэг юм хөшүүрэг болж өгж байгаа. Эдийн засгийн хувьд одоо хөшүүрэг болж өгж байгаа юм зүйлүүд бас хийгдэж байна л да. За тухайлбал одоо эсэлтийн ерөнхий шалгалтын оноонд тэ 650-аас 750 оноо авсан оюутан бол 70% тэтгэлгийг одоо авч яхад 751-ээс дээш оноо авсан одоо элсэгчдэд эсэлтийн ерөнхий шалгалтанд 751-ээс дээш оноо авсан элсэгчийг бол 100% одоо сургалтын төлбөрийн тэтгэлгийг бол өгж явах жишээтэй. За мөн одоо эрэгтэй оюутнуудыг бас одоо багш мэрэгжлийг одоо сонгоход одоо дэмжиж байна. Тухайлбал 550 оноо авсан тийм ээ суурь хичээлээрээ 550 оноо авсан оюутныг бол 50% тэтгэлгийг эрэгтэй оюутнд 70%, эмэгтэй оюутнд бол 50% тэтгэлгийг бас одоо өгж явах жишээтэй. За мөн одоо захирлын нэрэмжит одоо саний миний хэлдэг тэтгэлэг бол захирлын Монгол Улсын боловсролын сургууль болон тийм ээ захирлын нэрэмжит одоо юм тэтгэлэг байна. За мөн одоо оюутнуудыг багш мэрэгжил сонгож байгаа оюутнууд тавс буцалтгүй тусламжууд тийм ээ төрийн одоо төрийн сангаас одоо өгдөг буцалтгүй тусламжуудад бас манай оюутнууд бол хамрагдаж энэ багш мэрэгжлийг бол сонгох бас нэг юм хөшүүрэг болж өгч гэнэ гэж бас энэ сарж идэг тий. Энэ мэтлэн одоо сургуулийн өмнөх боловсролын багшийн асуудлыг бол ер нь төр засгаас маш их анхаарч байгаа юм байна тийм ээ. Тэгэхээр одоо хамгийн эрэлт хэрэгцээ
одоо мэрэгчлүүдийн нэгт орж байгаа юм байна. Тэгээд тэтгэлгүүд бол байж байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол одоо тийм энэ мэрэгчлийг сонгоё гэсэн одоо тийм ээ хүүхд залуучууд бол ер нь бол нээлттэй юм байна. Гол нь одоо шалгалтаа сайн үед хүүхдэд таартай байх хэрэгтэй, зөв хүн болох хэрэгтэй. Тийм ээ ирээдүг бас харах хэрэгтэй. Яг гэвэл энэ ирээдүйн одоо боловсон хүчнүүдийг бэлтгэж хамгийн их суурин таа бүхэн нэвтрүүлэхэд хэлсэн байгаа тийм ээ. Энэ барилгаар бодвол жилээс жил цэцэрлэгийн тоо олон нийт гэсэж байна. Тэгээд тэнд ажиллах бас багш мэрэгчлүүдийн хэрэгцээ олон нийт өндөрсөж байна. Яг энэ хичээлийн жилийн байдлаар 1500 орчим цэцэрлэгт 9000 гаруй одоо яг цэцэрлэгийн багш дээр нь одоо бидэнд бас цэцэрлэгийн багш нартай тусалдаг туслах багш нар маань ороод яг одоо багш нийт ажилт нь 28000 гаруй хүн яг сургууль өмнөх боловсролын энэ салбарыг одоо аваад явж байна. Тэгэхээр цааш цаашдаа ч гэсэн одоо шинээр төрж байгаа хүүхдүүдийн маань одоо төрөлтөө шалтгаалаад сургууль өнөх боловсролын хэрэгцээ бол улам их нэмэгдэнэ. Тэр хэрээр одоо энд ажиллах багш ажилтнуудын хэрэгцээ ч гэсэн улам өндөр байх бол ийм прогноз л байгаа. Боловсон хүчний эрэлт хэрэгцээ бол маш их байгаа тийм ээ. Ер нь бол тэгтээ бас одоо бүгдээр бас ярилцсан өнөөдөр. Нэгд энэ өдөр бид бас нээлттэй ярилцж байгаа учраас цэцэрлэгийн хүртээ хэмжээ их таар байгаа тийм ээ. Ер нь усын хэмжээнд. За тэгэхээр сургууль өмнөх боловсролын одоо хууль эрх зүйг бид нар эргэж харах хэрэгтэй байгаа. Мэдээж хүүхд бол төрсэн цагаас эхлээд хөгжих бол маш том одоо хэрэгцээ байдаг. А тэр хэрээрээ Монгол улсын сургууль өмнөх боловсролын тухай хуулиар хамгийн түрүүнд сургуульд дэлхийн өмнөх насны хүүхдэд бид нар заавал одоо цэцэрлэгийг сургууль өмнөх боловсролын үйлчлэгэнд хамруулж одоо сургуульд оруулах. Дээр нь одоо бусад насныхаа хүүхдүүдийг бид нар аль болохоор одоо цэцэрлэгт хамруулж хөгжлийг дэмжих ийм бол хэрэгцээ байгаа. Тэгээ сүүлийн жилүүдэд яг сургуулийн өнөх осрлын хүртээнжийг нэмэгдүүлэх чиглэлээр улсын газар бол нэлээд хүчтэй анхаарал хандуулж тийм ээ. Яг өнгөрсөн хичээлийн жилийн байдлаар гэхэд бид нар нийт хүүхдүүдийнхэн бараг 83 орчим хувийг бол цэцэрлэгт хамруулж чадсан. Жилээс жилд бол одоо яг хамрагдах хүүхдийн тоо дээр нь одоо шинээр одоо хөрөнгө оруулж байгаа. Хөрөнгө оруулалтууд маань бас нэлээд нэмэгдэж явж байгаа. Үнэхээр сургуулийн өмнөх осрол энэ асуудал хүүхдийн хөгжлийн хамгийн эрчимтэй үе. Тэр утгаараа энэ хүүхдүүдийн хөгжлийг одоо зөвхөн цэцэрлэгт найдах биш. Эцэг эхчүүд маань гэр бүлийнхээ орчинд бас хөгжих, хөгжүүлэх ийм бол бүрэн боломж байгаа. Тэгээ босрлын амнаас бага насны хүүхдтэй эцэг эхчүүдэд зориулаад мөн гэр бүлийн орчинд хүүхдийнхээ хөгжлийг дэмжих энэ хөтөлбөр мөн эцэг эхчүүдэд зориулсан гарын авлага, хүүхдүүдэд зориулсан дасгал ажлын дэвтэр гээд яг энэ хүүхдүүдэд гэр бүлийн орчинд дэмжих энэ боломжийг илүү цааштай бол нэх ийм бодлогыг бол барина. Үнэхээр миний хүүхэд одоо сургуульд орохтой амжилттай сурах, иргэн болж төлөвшөлтөн зөөр мэдлгүүдийн бид нар шинжилгээний үндэстээр эцэгчүүдэд дэмжих, эцэгхээ хөгжүүлэх бас ийм байдлаар л хүүхдээ хөгжүүлэх дэмжих бол бүрэн боломж байгаа учраас эцэгчүүд маань бас энэ одоо яамнаас гаргасан хөтөлбөрүүдийг судлаад гэр бүлийнхээ орчиндас хүүхдээ дэмжүүлэх боломж бүрэн байгаа гэдгийг ол хэлж байна. Ер нь бол одоо ерөнхий боловсролын сургуулиудын дундас хүмүүсийн дунд их асуудлууд яригддаг л да. Ер нь жил болгон л одоо хурц яригддаг. Ер нь хөтөлбөрүүд дээр өөрчлөлтүүд ороод байх юм аа гэд. Одоо жишээл нэг засгийн газар гарч ирээд нэг сайд гарч ирээд нэг хөтөлбөр баталдаг. Тэр нь бас энэ хүүхдүүдэд их сөргөөр нөлөөлөд байна гэсэн асуудлууд бол хурцаар тавигддаг. Ер нь энэ сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрүүд дээр тийм зүйлүүд байдаг үгүй юу? Сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр бол харьцангуй доктортой. Өнгөрсөн жил бол бид нар одоо хөтөлбөртөө бас шинжилгээ хийгээд сайжруулсан. Цааш цаашдаа бол сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр бол бусад хөтөлбөрүүдтэйгээ адилхан одоо сайжруулалт хийгээд мөн 10 жилийн циклтэйгээр хөтөлбөрөө бид нар одоо шинжилгээ тэрний бэлтгэлийг хангах энэ ажлуудыг л хийгээд явахыг зорж байгаа. Мэдээж одоо хөтөлбөр дотор орох хамгийн гол зүйл бол хүүхдийн хөгжил, хүүхдийн онцлогоо харгалзсан одоо хөтөлбөрийн одоо шинжилэл байна. А тэрнээс одоо бусад талаар бол манай хөтөлбөр ялангуяа сургууль өмнөх боловсролын хөтөлбөр бол маш их доктортой хэрэгжиж байгаа юм хөтөлбөр аа. Багш нараас нэг зүйлийг тодруулахад ер нь та бүхэн маань одоо хөгжихөд тийм ээ юу нэг төрөнд хэрэгтэй байна, шаардлагатай байна. Одоо багш нар бол одоо тасралтгүй хөгжиж явах хэрэгтэй гэж ярьж байгаа тийм ээ. Тэгээд шинийг байнга илэрхийлэх гэж байх хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ мэдээлэл одоо энэ цахим мэдээллийг одоо хурдан шуурхаа одоо хайж олох. Тэгээд тэргээ эргээд өөрөө боловсруулах гэдэг талаасаа одоо технологи техниктэй харилцах чадвар илүү суралцах хэрэгтэй. Тэгээд бас хэл суралцах нь одоо багш нарын энэ төрлийн ажил одоо шаардлагатай зүйл нэг болоод байгаа. Тэгэхээр энэ тал дээр одоо байгууллагын зүгээс ч юм уу эсвэл одоо удирдлагын зүгээс одоо энэ дээр илүү төлхөө бас багш нарыг одоо чадваржуулах талаас нь юм бодлогоор хангаж өгөх бол бас хэрэгцээ шаардлагатай байна гэж. За таны хувьд? За нөгөө хүүхдийнхээ онцлогоос шалтгаалаад одоо тийм ээ багш нар маань яг яалтч өөрийнхөө ур чадварыг нэмэгдүүлэх хөгжүүлэх шаардлагатай болоод ирж байгаа юм л да. Тэгэж ерөнхийдөө бол энэ
багш нарыг хөгжүүлэх одоо төрөлцөн болно тийм ээ үндсэн энэ сургалтуудыг бол бид нар бол ерөөхдөө хамруулад явж байгаа. Тэр сургуулийн өмнөх боловсролын багшийн ажлын өөрийн онцлог бол ажлын байран дээрээс хүндэрхэд их амаргүй. Тэгэхээр Отгон Бат багшийн хэлдгээр мэдээллийн технологиг бид нар одоо сургуулийн өмнөх боловсролын багш нарынхаа чадварыг нь илүүсэ ангараад мэдээллийн технологиор дамжуулж багш нарынхаа одоо мэрэгчлийг дэвшүүлэх ийм бол хэрэгцээ байгаа. Тэгээд цааш цаашдаа бол дэлхий бол нэлээд одоо боловсролцож байна. Тэр утгаараа багш нарын маань бас гадаад хэлний мэдлэг бус тус орнуудын хүүхдийн хөгжил тэр багш нарын сайн дуршлагуудыг өөртөө ирж гайгаад үйл ажиллагаандаа одоо хэрэгжүүлэх ийм чадвартай шинэвийн багш нарт бол ийм хэрэгцээ нь бол нэлээд бас байгаад байгаа. Энэ зүгээс ч гэсэн бидэнд бас хийх ажлууд нэлээд байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр сая энэ зүйл бас маш их тулгымцсан асуудлын нэг болсон нь бол одоо сая харагдсан. Сая бол энэ онцгой нөхцөл тийм ээ. Сая одоо он гараад л одоо дэлхийн нийт өөрөө маш онцгой нөхцөл байлж шээ. Монгол улс ялгаа байхгүй одоо онлайн сургалтууд явагдлаа тийм ээ. Тэгэхээр яг багшууд өөрийгөө хөгжүүлж явах хэвээр цахим орчин энэ нээлттэй байх хэвээр багш нарт тийм ээ. Тэгэхээр энэ талаас нь бас хангаж өгөөсө мэдээлэл технологийн төвшлөлтөө одоо багш нар бүр зэрэгцэн алхаасай гэж би бас хүсэж байна. Тэгээд энийг ч гэсэн бас манай цэгэр дэлгэцийн үзэнсугаа холбогдох хүмүүс сонсож байгаа гэдэг би итгэлтэй байгаа. Манай багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт бас яг энэ онцгой нөхцөл байдалтай холбоотойгоор хөдөө орон нутгийн багш нарт онлайн сургалтуудыг явуулж туршиж үзэж байгаа. Тэгээд энэ дээр бол нилээд үр дүн байна гэж харагдчаа. Яагаад тэгэхээр хүн ажил яг одоо тухайн орон нутагта байхдаа зайнаас ингээд сурчин дээрэс нь яг тэр онлайнаар явуучаа сургалтын дээр бие биенийхээ туршлагаас бас хуваалцах бусадд байгаа тэр тэргүүн туршлагыг түгээн дэлгэрүүлэхин тал дээр бас нилээдгүй ач холбогдолтой болов уу гэж харж цаашд бас энэнийг үргэлжлүүлэн платформ хэлбрээр одоо хөгжүүлээ гэдэг. За бочроод багш танд нэмж хэлэх зүйл байна. Тий. Яг одоо манай сургууль яг багш сургуулийн өмнөх боловсрол тэгээ багш хөгжмийн одоо урлагийн боловсрол гэсэн хөгжмийн биш одоо багш урлагийн боловсролын гэсэн хоёр хөтөлбөрөөр одоо мэрэгжилтэн бэлтгэж байгаа л да. Тэгээ сая бас манай багш нар ярьж байна. Багшийн мэрэгжилд санитер нөгөө онлайн тэг сургалтаар одоо мэрэгжил одоо технологийн мэдлэгийг одоо хөгжүүлэхээс гадна манай багш нарт бас нэг яг сургуулийн өмнөх боловсролд бас нэг дутагдаад байдаг одоо бас нэг юу болвол хөгжмийн багшийн эрэлт хэрэгцээ бол байгаад байдаг. Тэгээд манай сургууль бол 4 жилийн одоо бакалавраар 4 жилийн хугацаанд одоо бакалаврын зэрэгтэй цэцэрлэгийн одоо хөгжмийн багшийг одоо бэлтгэж байгаа. Тэгээ энэ нас одоо манай багш нарт одоо хүүхдтэйгээ одоо бүр илүү тийм ээ хөгжих одоо хүүхдтэй хөгжүүлэх тийм одоо арга барилыг бол бас эзэмших боломжийг бас нээж өгч байгаа гэж үзэж байгаа. За мөн одоо төгсөж гарч байгаа оюутнуудад багш боловсролын суурд ерөнхий боловсролын суур хичээлүүд бас ордог л да. За үүнд бол түр мэдээлэл технологийн одоо хичээлүүдийг бол оруулахаас гадна захин одоо хэрэглэгдэхүүн бэлтгэх гэсэн энэ одоо хүүхдийнхээ хөгжлийн онцлог тохирсон бэр цахим хэрэглэгдүүний бэлтгэх тийм одоо арга зүй заадаг юм хичээлийг бол бас оруулж өгдөг. За энэ нас одоо бас л нөгөө шин зууныхаа багшийг бэлтгэх, шин зуунтай хөл нийлүүлж ажиллах багшийг бэлтгэж гаргахад бас одоо анхаарч ажиллаж байгаа. Тий. За баярлалаа. Өнөөдөр дэлхийн багш нарын 26, Монголын багш нарын 54 дахь өдөр тохиож байна. Тэгэхээр боловсрол шинжилгээ ухааны яамны сургуулийн өмнөх боловсролын газрын дарга Мягмарта нийт одоо багш нартаа бас мэдчилгээ төвшүүлэхгүй. Тэгэхээр өндөржүүлсэн бэлэн байдлын үед өнгөрсөн жил тэлэгчлэлийг орон даяар явуулахад нэг хэсэг нь сургуулийн өмнөх боловсролын багш нар маань багнасны хүүхдүүдтэй хичээл заасан байгаа. Үнэхээр эцэг эхчүүд маань наснасны хүүхдийн онцлог тохирсон тэдний хөгжлийг дэмжсэн сургалтын үйл ажиллагаа ямар байдаг юм бэ? Би хүүхдтэйгээ ер нь хэрхэн яаж бас хүүхдээ хөгжүүлэх вэ гэдэг ийм одоо байдаг бол тэр хичээлээс бол эцэг эхчүүд маань багш нар маань ч бие биенээ суралцсан ийм үйл ажиллагаа болсон байгаа. Тэгээд яг өнгөрсөн жилийн энэ тэлэг хичээлийн үр дүнгээр нүүбийн хүүхдийн сан хөндлөнгийн судалгаа хийж үзэхэд бол маш их одоо тохиромжтой хэлбэр бол сургууль өмнөх боловсролынхны бэлтгэсэн тэлэг хичээл байлаа гэсэн ийм дүгнэлтүүд гарсан. Тэгэхээр цааш цаашдаа бол мэдээж мэдээллийн технологи тэлэг хичээлийн одоо мэдээллийн технологиг ашиглаж хүүхдийнхээ хөгжлийг дэмжих боломж бол сургуулийн өмнөх боловсролд бас нээлттэй байгаа гэдэг ийм зүйлийг хэлхийг хүсэж байгаа. Өнөөдөр дэлхийн багш нарын 26, Монголын багш нарын 54 дахь өдөр тохиолж байна. Тэгээ бага насны хүүхдийн хөгжлийн төлөө Монголын сургуулийн өмнөх боловсролын салбарт ажиллаж байгаа үе үеийн багш нартай болон нийт одоо багш ажилтнуудтай энэ одоо сайхан өдрийн мэндийг хүргэж бага насны хүүхдийг хөгжүүлэх гэгэн үйлсэд нь улам их амжилт хүсэн өрөөё. За баярлалаа. Тэрвэл бац сайхан оршихултгаа. Тэгээд ерөн
Хичнээн хотноос ертөнцийн дэвжээнд гаргасан эрхөг найгсан талаас 9 гарагт хүргэсэн багштай хүүхш өгсөн эргөөний эзэн нэм багштай хүсэлт өгсөн ирээдүйн замын эхин нэм гэсэн энэ сайхан шүлгийн мөртөд ингээ бууж орж ирлээ. Ингээд дэлхийн багш нарын 26 Монголын багш нарын 54 дэх өдрийн энэ сайхан мэндийг одоо үе үеийн багш сургам хүмүүжүүлэгчэд бүгдэнд нь одоо дэвшүүлж байна. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа баяртай үзэгчтэй.